За, hi guys, хэдүүлээ өнөөдөр хутга авах болно шинэ. Тийм ээ, энэ бол hologram 2100 gold-оор авлаа. Гэхдээ энэ бичлэг бүр аль 3 билүү 4 сарын өмнөх бичлэг, би оруулахгүй яваадсан мэлээ. Yes. Тэгээд би сайхан дийлээ зарчаад 53 gold-той болчоод нарийн юм дээр skin авсан байгаа. Yes. Тэгээ ямар skin авах вэ гэж бодож байгаад энэ skin дэжгүй юм, цэнхэр өнгөтэй байна гэсэн чинь тэгээ нэг онцгой гоё биш байсан. Тэгэхээр нь шууд чадгаараа overdrive-ыг л авсан. Yes. Тэгээд энэ бичлэгийг бас оруулчих гэж бодоод өнөөдөр хийж байна. Тэгээд энэ сайхан P350 заръя гэж бодоод, аагүй, заръя, зараагүй байна. Зараагүй байна, зараагүй байна. Юу ч гэсэн hologram авсан юм байна гэж. 4 сарын өмнөх болохоор санахгүй байна уу? Ямар ч гэсэн авсан байна. Аа, би charm авсан юм байна дахиад 2 gold-оор. Тэр charm-аа тэгээд сайхан саяны авсан нарийн юмныхаа skin-д өгсөн байна. Yes. Тэгээ одоо баг ингээд бичлэг дуусчих шүү. За, баяртай.